Yeni kültürlük için de sorumluluğun şil çizil, sorumluluğun daha kısa sosyal olur. En ötürü videoyu yoktu biz işlerde, bizim de sizinle bir vas. Maşçuk da istedik bir kayıt ortasın. Daha Rusya'dan vas, bana mı mutlaka oldu. Sanyurukta, Rusya'da kim yürüyün zeyde adı olduğu için de o yağmıda Rusya'da bayağıt. Ve bir gün o da olursa oldu, oturuştu. Bana da var gelen baş, bada soruşmayın, arın duyamayın, ilgin tavır uçursun da. İlgin tavırısına ilgiliye bakalım. Da, o da benim için de сай одоо багш гэснээр үл мачогийн тухай ярьчих чинь тэгэхээр энэ үдр бол маш их чухал би бол одоо өөрийгөө танилцуулах юм бол жинхэнэ педагоги одоо сонгодог нэг биш үү жинхэнэ одоо багш надад юу заах вэ одоо бүр жаахнаас эхлүүлж яваад математик бол юм би одоо явсаар байгаад одоо юм салцраад явж байгаа шээ тэм а гэтэл шинэ нь 20-р 21-р зууны чиг хандлагад бүр тухайг бол одоо хоёр юм бүр одоо хэлхэн жилийн өмнөөс гэхдээ энэ их том чухал сургалтын одоо харалт хэн зогод орж ижээ сая инкур доктрин одоо хэлснээр бол инкур бол өөр одоо тав үе бүхний мэдлэг электрон жал гэдгээр сайн мэддэг боловч яг нарийн ярих юм бол яг өөрийнх нь өөртөө зохисон сургалтыг өөрөө зохион байгуулад хамгийн богино хугацаанд 10 жилдээ төгссөн хамгийн богино хугацаанд их сургуулиуд одоо төгссөн яг энэ хөтөлбөр өөрийгөө зохион байгуулсан юм бодит төлөвт үнгээ бид нөгөө хийх зорилттой сайн зарлаа дээр нь одоо энэ сайхан залуучуудын маань одоо тавьж байгаа энэ асуудал бол үнэхээр сонирхолтой байна. Би цаг хугацаа гэх хүнээс маш товчхон одоо мачобидад товчхон танилцуулъя. Энэ нэлээд гол танилцуулга байгаа боловч энэний бол одоо юу яа? Тавьчаа тийм. За энэ дөр бол бас бид нэр бас энэ 2009 оноос хойш ихтэй гарч байгаа юм. Мэдээллийн програмын ажлыг ашиглан. За энэ дөр юм уу? За баран миний тав презентацийн одоо үндсэн агуулга сайн гарчлаа гэж байна тийм. Тэгэхээр энэний дараа нь одоо бид зөвөр танилцуулъя. Ерөөсөө манай хүмүүс бүгдээр одоо энэ математик юм тавиад байна. Тэр нь одоо энэ бүрэн математик, сая одоо математик үү, бие математик. Тэгэхээр хамгийн хэцүү хичээл гэдэг нь математик үүсэн чинь асуудал үүсэж чинь. Тэгэхээр энэ дэр зөвөр хараад үзэх юм бол бидний одоо хийж байгаа бие бол зөвдлөөр нь ажилладаг. Манай бас доктор одоо Эрдэнэ доктор ирсэн байна. Манай бас докторантууд ирсэн гэж ажиллаж байгаа. Ганц дараа хариулт бол бид гурвуудаа тавхаар бэлтгэсэн боловч цаг хугацаанд шууд явуулъя. За мэдээж одоо энэ талаар бол ойлгомжтой тийм. Энийг бол та нэг үсэнд найдварлахын шаардлагагүй үүсэж байна. Энийг дараагийн хэсэгт оруулъя. За энд юу хэлж ирэв бэ? Яг одоо манай Монгол улсын бодлогын демократик стандарт дөрөвсөн. Мөн англи Монгол хэлээр тодорхойлжтой. Бүлэг сэтгэл бүр нь хязгааргүй бодлогын сантаа. Уран зай мэдээ цаг хугацаанаас хамаарахгүй интернетийн орчинд болно. Интернетийн бус орчинд бидэ тохион байгуулсан байгаа. Би байц суулцах гэдэг бол аянда манай энэ өдрийн сургалтын гол асуудал. За найзтай амжилтыг одоо хардтай фикрээ суулцах бүх боломжуудаар хангалттай. За математикийг одоо цөлөө цагаар маш энгийн одоо тийм ээ аргаар сурах ийм боломжтой. За мэдээч яг энэ манай энэ програм бол англи цахим номтой эцэг эхчүүд зөвлөсөн боломжтой. Ийм одоо төлбөрүүд бид тест илэн боловсчод ингэ байж байгаа. За энэ дэр чинь суулцах юм байгаа үү тийм ээ. За энэ төр бол одоо вебсайтаар ороод ингээ хараад үзэхээр энэ бүгд байж байгаа. За яг тухайн одоо сургалтын яг хөтөлбөрүүд нэ гаруудлууд яг юу хийхдээ ямар одоо хөтөлбөрүүд оролцох юм ямар програм энэ хийхдээ бүгд нь одоо бүгдээрээ мачаафороо хасаар нь тарах байгаа. За одоогийн байдлаар бол юу хийгдсэн байна вэ? Ер нь цэцэрлэгээс ихсүүлж аваад багаангийн зөвлөөр энэ бүх хөтөлбөрүүд хийгдсэн байж байгаа. Тэгээ сайн бид нар бас яриад яг анги бодит анги дээр бол нэг 30 хүүхд байдаг гэж бодоход 7 8 бүхэн мундаг дараач яна дунд чинь гараач яна өөр удаа яг таар хүн байж байгаа. Яг энэ утгаараа нэг тухайн нэг сэдвийг тухайн нэг агуулгыг бол гурван түвшинтэй гэж хэлсэн байгаа. Энэ дараагаар одоо үндсэндээ бол энэ өдрийн байдлаар энэ хөтөлбөр бол гурван хөтөлбөр тагаар англи Монгол хэлээрээ гүрэн ажиллах системээр бол нэгээс 7 анги хийгдсэн байж байгаа. 8-12 дугаар ангинь бол ер нь дундж төвчнийх нь нэг удаагийн системийг хэрэгжүүлсэн гэдэг бодлого явж байгаа. За энэ дөр бүгдээрээ цаараа харж үзье. Сургуулийн өмнөх насны хөвгүүдийнх нь удаагаар үсэх юм бол бас яг олон үсэх стандарт. Манай энэ дөр бол манай одоо яг агуулгын стандартыг барьж байгаа хүний хувьд бид нэр яг үндсэн Монголын стандарт, олон үсэх стандарт, Кембриж болон бусад стандартуудаа харьцуулж яаж энэгээр хийснээр их давуу талтай байж байгаа. За хэл яриа сэтгэхүйн чадваруудыг хөвгүүдэд ойлгуулах. Хөвгөл бол өөрөө уншиж чадахгүй. Эндээс одоо аудио байгаад бичлэг хийгээд өгчихсэн. А хос хэлний одоо мэдлэг суурь хэлж юм шүү. Англи дээр үйлчлүүлэн Монгол дээр аль дээрээ сонгох боломжтой. Ийм байгаар одоо хийгдсэн юм хэлбэр байж байгаа.
За тэгээ дод нэгэ дотор ингээ өвчөр болоод бид нар энгийн дунд аксин гэсэн гомдвшилтэй бүгд болоод одоо энэ багштай өвд тулгуур хаах үед нэг юм болдог учраас чинь өндөр энэ хөвч чаддаг. Энд дээр одоо дараачийн болох тухайс багш тулгуурлаг. За энэ хөвд яг ингээ энийгээр нь зохицуулаа яваад байдаг. Энэ хөвд тодорчдаг яаж чарахгүй юм боломжтой үүдтэй. Ийм учраас бол ийм гомдвшилтэй. За бид нар нүдэг бүлдээр нь сэтгэл бүрээр нь болгуулаар бол хандлагаа одоо төгсөлгүй хэмжээ хийгээд өгчихсэн юм байж байгаа. Жишээлбэл энэ 5 дугаар ангийн математик одоо бүлгүүдний гэж байж байгаа юм аа. Бүхэл тооч гэдэг юм аргатын бүтхаг. Аргатын бүтхаг гэж орон гоо дотроо бол одоо аргатын бүтхааны хоёр дүрсийн хуваа хөвдөх гэдэг бүгдийн нэгэд нарийн нарийн гэдэг агуулгаар задлаа татдаг өгчихсэн. Ийм одоо систем үүсгэсэн байж байгаа юм аа. За энэ дээр зөвөр юу яа. Энд чинь би аудитор гэдэг. За чи сонсоод байна. Сан тавиад байна. За ингээд жишээлбэл байж байгаа. Зурм дээр хоёр цаг байдлуулаараа гэж санагдчих. Дээр хоёр цаг байдлуулаараа. Ба цэцэрлэг дээр байж байгаа хөвгүүд бол давхт нь одоо ингээд заавал. Энд бол ингээд 10 болгоор доорчсон байж байгаа. Тэр 10 болгоор доорчсон. 10 хүртэл доолох. 4 2. Тэгээ одоо цэцэрлэгийн насыг хөвгүүд жишээлбэл хааж удаа доорчсон. Тэр 10 болгоор өөрөөр тухайн хүмүүс дээр 10-аас 10 гэдэг оноо авах чадахгүй бол дахин яг тэр агуулгаар болоод үүсгэв юм байна. Би бодлогын цангаар хийчихсэн бас онцгой байж байна. А энэ дээр юу байж байна? Айнгийн юу гэж байна? Саяны бол Монгол айнгийн аль сонголт орон дээр сонгож өгч ийм боломжууд гаргаж. За дараа шинэ слайд үү? Айл бүтэц хаар сонгочтой байна уу? А цэцэрлэгийн өгүүлбэр бол үгүй. Айл бүтэц хаар сонгочтой байна уу? Айл дуусах шар үүсгэсэн байх. За, гихмэч ингэж ийм одоо систем үүсгэсэн одоо бэлэн болсон байж байгаа. За, энэнийг бол бид нар бол үндсэндээ 2 жилийн хугацаанд шинэ үе сургууль 33 дугаар сургууль дээр үүсгэсэн. Туршиж үүссэн. Яг одоо нийтд бас 50 байж байна. Тэгээд одоо бид нар цаашдаа юу хийх гэж байна вэ гэхээр энэ сайн систем сайн дэ туршилтын үндсэн дээр үйлчилж байгаа. Яг хүмүүсд мэдлэг болгож өгч чадчихна уу гэдэг асуулт бидний сонирхол татчих. Тэгээд энэ үеийн дээр бидний байсын мэдлэгийн мөрөглөг гэж одоо тийм чухал ойлголт байж байгаа. Энэ ойлголтоо бид нар үзээд яг та герман болоод яс англиар татчих байж байгаа. Герман болоод бид нар энэ амар одоо нэг олон улсын хурд ихтэй тавиад ирсэн байж байгаа. Тэр английн байсын мэдлэгийн мөрөглөг гэдгээр шалгаж үзээд өсөж үзээд энэ үнэхээр тухайн нэг сэдвээр бол хүүхэд бодож байгаа. А энэ мэдээжийн байргад алгасаа явуулж байна. Эсвэл одоо үнэхээр чадахгүй бол уцаад нөгөө саний хүмүүс хэлдэг шиг уцаад үтхийх нь сэдв рүү ордог юм уу? А эсвэл үнэхээр өөрөө яг яаж ч одоо дараа нь жинхэнэ одоо оюуны үйлдэл дараачихаа бодох юм шийдчих гээд энэ нарийн зурхаануудыг бодоос хийсэн ийм одоо үйлдэлүүдээр бид нар гаргаж үзье. Тэгээд бас олон хүсэл хэлцүүлээд ер нь энийгээ бол яг тэр туршилтынхаа өвдөн дээр бол шалгаад явж байгаа. Том өнцгөр наавал үсгэн бол энэ хөтөлбөр бол маш өөрөөр чухал. Ер нь хөөгтүүдийн хэрэгцээг хангасан, орон зайнаас үйл хамаарсан, мэдээж тус тус яг өөр өөрсдийнхөө мэдлэгээ бүрэн одоо эзэмшээд авчих ийм боломжтой байна гэсэн ийм судалгаа бол энэний үндэсээр гарсан байгаа. Тэгээд бодлого үл дээр агаад аваад үзэж байгаа. Тэгээд ингэ одоо энэ дээр ингээд энийг бодлогоо аваад үзэхэд бол жишээлбэл өнгө өнгөрийн тодорхой ялгарсан байж байгаа. Зарим нэг хүүхд алгасаад явчихсан байт энэ сэдвээр зарим нэг хүүхд бол яг өдөр үйл ажиллагааг бодож байгаа бодлого үүдтэй эсвэл энэ идэлхийн бодлого байж болж байна. Идэлхийн бодлого байгаас гарах ч юм уу ийм ажлуудыг бол энэ дээр хийгдэл явж байгаа ийм үйлдэл байж байгаа маа. За ингээд тун төвчгэн танилцуулах юм байна. За тэгээд за энэ юуны үйлдэл үү байна. Цааш яхаа тоо үүсэл. Тэгээд хамгийн зөв төсөлд бид хоёр зүйлийг хэлж байгаа. Энийг чухал одоо Пьютагорсын энэ сургалтын нэг чухал танилцуулгыг бол одоо энэ үдер тав ингээд бид бүгд ингээд зөвөрөө сууж байгаа юм. Тэгэхээр энэ бол би одоо энэ дээр нэг зүйлийг онцлж хэлхийг хүсэж байна. Энэ дандаа ихтэй сургуулийн багш нар байхаас гадна манай боловсролын бүгд бүрэлдэхүүн сайхан залуу судлаач. Гэр Монголын одоо Улаанбаатар хотын лидер том том сургуулиудын одоо шилдэг захирлуудыг би бас үрцэн байгаа. Та нар манд хүрэлцэн ирсэнд одоо 84-ийн захирал манай юуны эхний удаагийн захирал Усд одоо манай үйлдвэрийн хүлээж авч ирсэн бас талархал дээр хэлий. Гэрн боловсролын үйлдвэрийнхээ энэ үйлдвэр одоо яах вэ? Ерөөсөн 19 20 хичээл ороод байгаа. Энийг ч одоо бид нар яах юм бэ? Энд ч одоо асуудал үүсчихэж тэгээ л дандаа ярьж байгаа. Эдгээрээс одоо алсдаа цааш таа.
энэ чиг хандлагууд чинь энэ сургалтын арга зүй, энэ том том технологиуд юм аа гэсэн ийм чиг хандлага харагдаж байгаа. За ингээд бидгээр хоёр дугаар нэг чухал зүйлийг хэлэхэд ер нь бол энэ бол хэдийг ингээд өдөвчээд хэлвэ гэдэг юм асуудал байна. Тэгэхээр бол энэ нээлттэй боловсруулалтын одоо төв байж байгаа. Энэ төв маань одоо ер нь ямар нэг шинэ хувьсгал, шинэ давалгаа, шинэ үр дүнгийн хэрэгслүүд бол нэг олон одоо хөрөнгө оруулалт, тавилаа зүйл ба хийхгүй. Нэг онцлог онцлог чухал чухал хүмүүс гарч ижил гэж онцлог үү. Тэгэхээр энэ жил бол одоо бас одоо гадарч хөвш маань нэг хэдэн жилийн өмнө бол дээд уусрал бол хэргийн систем гэсэн ойлголтыг яаж одоо жижигхэн энэ мэдлийг өхийн тулд багш яах юм, санхүүгийн талаас яах юм, сурдцгч яах юм, яаж цул болох юм гэдэг асуултыг дээд уусралтын төвөнд оруулж ирчихсэн ач үйдээ одоо гавьяах байна. Тэгээд одоо бас онлайн сургалтын систем, нээлттэй сургалтын систем гэдэг үг бас оруулж ирээд бидний ингээд хөдөлрүүлээд энийг олон олон төстэй байхын тулд ингээд нэг балаар форум дээр бүх мэдээлэл танилцуулаад бид нар бол бас түүчээлэгч нар болоо энэ одоо боловсролын систем орц болсон явд бол чухал юм. Ингээд багц багцтай бас халах юм гэдэг яа гэдэг.